өрд чөлөвцснээ уршихаар халимгад хэл соёлоо мэдхгүй нэгэн үеийн хүн бий болжээ. Иймээс үндэснийхэн хэл соёлоо сэргээхэд сургуулийн сургууль хүмүүжлээс эхлэх хэрэгтэй гэдгийг халимгчууд сэргээр таньж олсон болохоор бага сургуулиасаа эхлэн өдөр болгон халимг монгол хэлний хичээл тохируулсан байна. Харин Баатарлаг туул жангарын үлгэр нь өсвөр жалуусын урмыг татдаг болохоор жангарыг хичээл төрлийн нэгэн уулга болгожээ. Ясын манай гişнэр кезечигэн маңнайын тэнгэр махлан хооран утен аста батэ гişикте ондин дэрвэн цагте эшчи эргжи нинегэн тэнгэр бэхитэн олон дэдэс бүрхтэ эшэхэ болтха. Бид Элэстэй хотын нэгэн халимг баг сургуульд хүрч тусгайлан жангарын хичээл орохыг сонсохоор боллоо. Болған жақта орын, бөлінген орын, ямаран орын бол жақын. Бөлінген орын, сета үлді орын. Чикі, дәкемін. Әдә күліға мәңкі орын, чикі, үкіліға мәңкі орын кешкелігінен. Әлә ona онтин ферен табын мәсни. Баатарлаг туул жангарын үлгэр нь өсвөр жалуусын урмыг татдаг болохоор жангарыг хичээл төрлийн нэгэн уулга болгосон юм байна. Тавын сайы ғазырды бүйірілжақ орын өтіп. Тегер тері бүйірілжақы ғазыр, ямаран ғазыр бол жақын. Улта, мутта, уста, ғазырды бүйірілжі бәне. Чикі, ямара юн бәнеттері ғазырдың. Лорында өңмұсқын саған ұлы, болын кейдің дөмбай қол, деген ұргын Hafta şimdi davam köyerde değerli kişilikten çıkıyor. Kölgünün xurdun hamgiga çıbrılsın, aslıngudun çiğerin hamgiga çıbrılsın, derdin talan, beçen hayin ötük noldan oralsın, ıkılıga mümkün ırta, ırgıncdı, harın tağın mesni dürek derdük, ıgılıga hamrin keler, zuleuga namrak, dargı kiyitin ugahar, halkı halın ugahar, sen sevgisin sayıkta, bir gisim kurta, bugün arın bolna. Туман гажрын хол халимг Монгол энэхүү дасал дууныг сонсоход үндэс ухсаа нэгвэл соёлын харьцаа ойрхон болдгийг улам ухаар. Уламжлалт хэл соёл жишээлбэл жангар туулыг уламжлах дээд үеийн уламжлал ба амьдрал жан жаншил тасрах буюу өөрчлөгдөхийн дагалдан манай үндэстний шилдэг өв соёлоо хойч өрсөдөө хүргэж чадахгүй байна гэж манайхан үздэг. Гэтэл халимгийн байдлаас харахад уламжлалт туул жангар үнэнхүү сайхан уламжлагдан чадаж байгаа нь жангарын үн чэнийг жинхэнэ таньж чадсны учир юм. Ер нь баруун Монголын туулч ба сонсогч нар дээр үед жангарыг жинхэнэ түүх мөн гэж итгэсээр ирсэн юм. Түүх гэж итгэсэн болохоор жангарын нөлөөг үнэлэхийн аргагүй их байсан. Өнөөдрийн бидний жангарыг хүлээн авч байгаа овор сэтгэлэг болон тэр үеийн хүмүүсийн овор сэтгэлэг тэнгэр гажрын зөрөөтэй байжээ гэдгийг мэдрэн зөвшөөрвөл сая жангарыг жинхэнэ ойлгож чадна. Баатарлаг туулсан тэдний итгэдэг түүхийг орлон оюун санааны гоожийн шаардлагыг хангадаг ажээ. Бидний үжиж өгөхөй ойролцоочуд одоо хүртэл туулсан үедэн хэвээр оршиж, одоо хүртэл туулсан сэтгэлэгтэй амьдралд нь туулсан хөвшил хэвээр агаад энэ нь бүрэн төгс биш боловч ямар ч гэсэн тэдэнд дотн тэдний мэддэг дуртай жийл нь хэвээр байна гэж Владимир Зов хэлсэн байдаг. Бид халимг улсад оцсны нэгэн жирлэг бол амьд хэл аялгуу гэдэг нэртэй Монгол халимг хэлний их сурвалжийг нээн ашиглаж хамгаалан хөгжүүлэх олон улсын эрдэнэ шинжилгээний хуралд оролцохын төлөө юм.
Энэ хуралд Оросын холбооны бураад халимга Монгол улсаа Москва, Петербург зэрэг хотоос ирсэн олон алдарт монгол эрдэмтнээр оролцож монгол хэлэнд тулгарч байгаа асуудлыг хэрхэн шийдвэрлэх тухай өргөн ярилцлага орнуулж сайхан санал дэвшүүлж хэлээ. Манай монгол улсуудын соёл нэг учиртай нэг утгатай манай хэлж гэсэн халим хэлж гэсэн одоо манай монгол хэл байна. Харин нэг түүний аялагын юм тусгай хэл болоод нэг яасан өөрчлөгдсөн байна уу? Тийм юм байна. Тэгэхээр манай халим хэлж гэсэн бусад монгол хэлнүүд гэсэн тос тусдаа тэр монгол хэлнүүд байна. Бүгдээрээ тэднийд хамгаалаад цааш нь хөгжүүлэх явдал манай үүрэг байна. Халимаг их сургуулийн оюутад бас их хурлын завсраар жангар хайлж ирсэн гişтэд сонирхууллаа. Энэ нь хурал иргэсэд гүнжгий суудлал үлдээсэн. Яруу найргийн сэтгэл бүхнээ уугаан их аливаа уран чухлын ерөнхийлөл гэгдсэн тулаас хүн бүхэн сонирхолтой зүйлэн олж харддаг юм байна. Энэ өдөр Эрдэм шинжилгээний хуралд оролцсон эрдэмтэд халимгийн тал нутагт салхинд гарахаар мордлоо. Холоос ирсэн хамгийн хүндэт гişин нарда тусгайлан хөдөө нутгийн халимг онцлогтой хоол чайгаар дайлж хэл соёлын хамгаалж хөгжүүлэх ажлынхаа тойронд нэн олон үнэтэй зөвлөлөг олохын төлөө энэхүү чөлөөт жугаачлыг зохион байгуулсан юм байна. Энэ удааны хурлаар дамжиж олсон зөвлөлөг сануулгыг халимгийн талынхан дараахан засгийн ордондоо мэдүүлж хэрэгцээтэй бол хуулийн хэлбэрээр зарим саналыг батлах зорилготой юм гэнэ. Халимаг улс өөртөө хууль гаргаж хэрэгжүүлэх хэрэгтэй. Зөвхөн гадаад харилцааваа чирэг дайнаа ирэх нь Оросын холбоонд хараалгаддаг юм байна. Халимаг хойноо махан. Багдар махан. 이것 대지 우주 간주 öyklerin üldesin zangasın gibi athat berci kenkene kendi halmık kendi borat kendi moğol tuğal bidi moğol bitmiş. Öngeki kezene halime bulsa köyüne kalsın sen emskülümüzden giğadı yorulap semcer oradık gösterleyiş halime bulsa. Халимаг хэдийгээр бусад Монгол ястантайгаа харилцаагүй удсан боловч хэл соёл Монгол орчноо нэлээд сайн хадгалж байна. Мөн ч хэл соёлоо нэн сайн хадгалахын төлөө ажиллах уран мэтгэл төгс дүүрэн байна. Жангар туул Монгол жаргон хадгалж үлдсэн халимгчуудын ирээдүйг төсөөлөхөд нарны гэрэлгээгээ дүүрэн санагдана. Бид хүүхэд өнөрд хий гэж санаж байгаа зүйлээ хинээ чүмэн жирхтэй хийж вэ гэж сургадаг юм. Учир нь бид бол монгол хүн хинээ чүмэн чараа алдах учиргүй юм а гэж тэнхгийн хүн бидэнд ярьж байсан. Жангарын туултайгаа халимаг шинэ ертөнцид орноо. Түүх хэдийгээр өнгөрсөн учир боловч тэр нь одоо болоод ирээдүйн үргэлжилэл байгаа юм. Бид Орос орноор сурвалжлын явах дундаа хэнтэй уулзсан ч монголчуудын яруу алдарт түүхийн тухайтай ярилцаж хаа очсон ч манай үг дээдсийн үдээсэн уул мөрийг харж байлаа. Аз Европын сундалсан Монгол хаант улс байснаас өрн дахны утгуурлагын сэргэлт байвуулсан